бид та бүхэнд дэлхийн хамгийн алдартай ундаа Coca-Cola-гийн гайхалтай нууцаас хуваалцах гэж байна. Та үнийг мэдхүү. 1886 онд Coca-Cola ундааг бүтээсэн Джон Пембертоны нэгтлэн бодогч Фрэнк Робинсон ундаанд Coca-Cola гэдэг нэрийг өгсөн төдийгүй гайхамшигт бичлэгийг өөрийн гараар бүтээж байна. 20-р зууны хамгийн шилдэг наймаг ерд ганцхан долларор хийлээ. 1890 онд Бенджамин Томас, Жозеф Уайтхед гэх бизнесменүүд ундааг шилэн донхон цавлж зарах эрхийг Азак Хандлерас ердөө 1 ам долларор худалдан авчээ. Та үүнийг мэдхүү.